Суулаа. Харуул авсанд. За гуйдуулж гаргаад ирсэн. Гуйдаж магадгүй боллоо. За даасангүй. Арангайн хайрхан мэрэд бүхэл тэвчээний Монгол улсын харьцаа Оюунбаатарын мөнх эрдэнэ цэргийн арслан өлсийн сайхнаар тав давж их шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За бас л хөлийг бас авдаг бүх шүү дээ. Өлсийн сайхан ч бас арай л жаахан аралж час дутах шиг байна сая. 6-ны раунд Батүнцийг үзэж байна. Төлөөний аваарай. Одоо өнөөдрийн хүрээнд За ингээд Монгол Улсын Хөлдөн суугаад дуудлаа. Сэр цагаан кэрдэн. За суудлаа. Сайхан суудлаа хутгалаа. Баруун хавирлаа хавираа мөшгсөн тавлаа. Архангай аймгийн хайрхан сумын бүх Монгол улсын харьцаа Оюунбаатарын мөнх эрдэнэ улсын харьцаа Сэдэн судламаар зургаа давж Улс гүсэн 99 жилийн зориулсан үндэсний бүхний барилдаанд тэргүүн байруулаас алтгаар шалгарч үлдлээ. Хавируулаас өрхийг чангарч унлаа улсын харьцаа Сэдэн судлам. За хүчтэй виртай зааны талаа тэргүүн байрын талаа барилдаанд шалгарч үлдлээ. Улсын харьцаа мөнх баруун хутгаа дутуусан хавираа толгой оруул мөшгөөд авчихсан. Улсын харьцаа Оюунбаатарын мөнх эрдэнэ улсын харьцаа Сэдэн судламаар давсан барилдааныг удаашруулсан байдлаас харууллаа. Үзүүрлэж Эгшвгийн дөрөвт Увс аймгийн Эгшвгийн дөрөвт Ховд аймгийн Буянт сумын Харьяат, Говь-Алтай аймгийн Жаргалант сумын уугуул, Монгол улсын аварга Оргихийн Хангай. За сая Мөнх-Эрдэнэ арцга сая нэг дотуур суйлах гад дутуудлаа. За Мөнх-Эрдэнэ арцгийн одоо барилдааны амжилт бол одоо өдөр хоногоор ахиж яваа. Жил дараалан сайхан барилдаж байгаа. За та сая яг Бат-Өлзийн харцаг сая яг л нөгөөдхөө хийсэн. За та бас л тун сайхан яг л өөрийнх нь хийсэн мэхийг давтаал ингэж хийдэг юм даа гэсэн юм аятал зөрүүлээ тахимчлаа да. Эрхэн хүндэт.